Зөө сайн бацхан уу та бүхэндээ өнөөдрийн мэнд хүргэе. За өнөөдрийн хичээлээр тань үзэж байгаадаа баяртай байна. За энэ удаагийн хичээлээр та бүхэндээ sequence гэдэг функцны талаар функцийн талаар танилцуулна. За энэс өөртөө бүгдээрээ ерөнхийдөө нэг механикаар нэг хийдэг үйлдэл нэг та бүхэнд энэ ямар үйлдэлийг автоматжуулах гэдэг нь ямар үйлдэлийг та бүхэнд илүү хялбар хийдэг функцийн талаар танилцуулах гэдэг байна гэдгийг танилцуулъя. За жишээлбэл бид нэг ажил дээр нэг юм тайлан бэлтгэж шүү дээ. За ингээл харилцагч. За ингээл энэ харилцагч 1 2 3 гэж дугаарлцсан. За энэ дээр дүн мөнчүүд юм ингээд бичдэг. Энийг бичгтээ бүгдээрээ нэг энэ үйлдэлийг хийдэг л дээ. 1 2 гэж дугаарлаад 1 2 гэж дугаарлаад жишээлбэл доошоо ингээд 2 татдаг ч юм уу ингээд энийг ингээд доошоо ингээд чирээ за 50 хүртлээр дугаарлах гэж бол 50 хүртлээр ингээд татдаг ч юм уу ингээд. Иймэрхүү үйлдэл хийдэг. За тийхгүйгээр за жишээлбэл бидний энэ 10 харилцагч байлаа гэж бодъё те. Харилцагч 1 2 3 4 10 гэдэг байлаа гэж бодъё. Тэрийг дугаарлахад бид нэр заавал тэгж 1 2 3 гэж бичээд доошоо чирж мэрэх ямар ч хэрэг байхгүй. Яг вэ гэхээр sequence гэдэг энэ функцийг ашиглана. Sequence функцээ сонголоо. За sequence гэдэг функцээ сонгонгууд биднэрт rows, columns, start, step гэдэг энэ дөрвөн өгөгдөл гараад байна. За энэ дээрээс хамгийн эхлээд rows гэдгийг тайлбарлаа авчих. Энэ rows гэдгийг тайлбарлахын тулд эхлээд бид нар энэ функц маань өөрөө заавал дөрвөн өгөгдлийг дөрвөлгийн бүглэх шаардлагагүй нэгэн мэдээлэл бүгэлдсэн байгаад энэ хүү функц маань өөрөө ажилдаг энэ маш хялбар функц байгаа. За түрүүний жишээн дээр бүгдээ 50 харилцагч байлаа гэж бодоход rows-ийн дагуу буюу мөрийн дагуу дугаарлалтыг хийн. Мөрийн дагуу дугаарлалтыг хийхэд бол бид нар 50 харилцагч байгаа гэж үзээд шууд 50 гэд дугаарлахад доошогоо автоматар өөрөө 50 минут явна гэсэн үг. Автоматар 50 минут явна. За бидний хэрэгэлдэг арга бол жишээлбэл энэ яг зэрэгэлдээ өөртөө тэнцүү 50 харилцагчид дугаарлцсан байх юм бол бас яг хялбар хийж болдог. 1 2 3 гэж дугаарлчаад энийг бид нар яадаг вэ гэхээр энэ баруун доод болонт дээр нь байгаа цэгэн дээр 2 удаа дарахад автоматар доош ингээ харилцагчид татдаг. Гэхдээ энэ донд бас нэг алдаа гарч ирдэг. Жишээлбэл за бид нар инсерт аваад энэ дунд нэг үйлдэл хийх болоод ирэнгүүт ингээд энэ маань өөрөө ингээд зайн авагдаад яваад бас нэг юм төвхтөө байдал үүсдэг. Тэгэхгүй тулд энэ sequence маань өөрөө яг дарааллын дагуу 50 дугаарлаад байж. За тэгэхээр бидний өмнөх ашигладаг байсан функц маань өөрөө бас жоо алдаад бас ашиглахад яригтай байсан байна. За мөрийн дагуу ингэж дугаарласан бол одоо column-ийн дагуу буюу багнуудын дагуу дугаарлалтыг бас хийж болно. Sequence. За тэгэхээр бид нар мөр дугаарлахгүй учраас шууд мөрийг алгасаад тасалд аваад мөрийн дагуу 50-аар дугаарлнаа гэд хаалтаа ачиж болно. Тэгэх юм бол хоошоогоо 50 орн дугаарлагдчихнаа гэж. За энэ маань бас мөн давуу талтай үйлдэлүүдийн дахиад танилцуулъя. Sequence. За бид нар дахиад мөрийн дагуу дугаарлая. Мөрийн дагуу дугаарлахдаа бид нар 10 мөр авна. Гэхдээ хідээс эхлэх үү? Колмын дагуу дугаарлахгүй. Колмын дагуу ч гэсэн дугаарлаж болно шүү дээ. 2 2-ын зайтай. Нэгээс эхлэн 2 оронгийн зайтай. Мөн ингэ дугаарлаж байгаа. За sequence-ийг одоо бүгдээрээ хараад колмын дагуу дахиад дугаарлаж үзүүлээ. 10 ороо явна. 10 ороо явахдаа 2-оос эхэлнэ. 2 эхэлнэ. Гэхдээ дараагийн орон хооронд 2 степ буюу 1 ороо алгасаад 2 дахь орон бичнэ. Жишээлбэл 2 4 6 гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар. Ингээд дугаарлалчлаа. Энэ дээр 10 орон дугаарсан 1 2 3 4 5 6 7 8 9 10 ингээд 10 орон ингээд 20 хүртэл дугаарлнаа. Ингээд орлогдчих жишээний. За энэ хүү функцийг бид нар өдөр тутамдаа байнга ашиглаад явах боломжтой хамгийн бас сурвал зайлшгүй сурах ёстой энэ нэг функц байгаа. За энэ sequence гэдэг функцийг та бүхэн ашиглаж сураад ажилдаа бас амжилт гаргана гэж найдаж байна. За ингээд өнөөдрийн дугаар энэ хүрээд дуусч байна. За тэгээд дээрэс нь яг бид нар миний өөрийн ингээ хөтлж явж байгаа энэ пэйж дээрх үйл ажиллагаанууд маань та бүхэн таалагддаг хичээл нь бас таалагдж байгаа та бүхний ажилд бас тодорхой хэмжээнд тус нэмэр хүргэж байгаа бол та бүхэн миний энэ дээр бичсэн данс руу өөрийнхөө хэдэн чамаагүй төгрөгийг бас хандив болгоод
шилжүүлж болно шүү. Тэгээд та бүдгийн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Дараагийнх нь хичээлээр дахиж уулзъя. Ямар хичээл үзмээр байгаагаа мөн доор комент дээр тодорхой үлдээвэл би тэр бүгдийн чинь дагуу бас хичээлээ оруулахыг зорих болноо. За тэгээд бүгдээрээ амжилттай байгаарай. Баярлалаа, баяртай. Манай пэйж ус таалагдж байгаа бол subscribe дараарай, найз нартай share хийгээрэй. Баярлалаа, баяртай.